За та бүгди энэ үн чинь ямар амгалан айлтгая. За ингээд чадам судар уншиж өнөөдр өглөө эхэлсэн байгаа. Ингээд одоо 2 дахь удаагийн уншлагыг хилье. За өнөөдрийн уншлаг маань чадам судрын 2 дахь хэсэг болох ирэмшх сэтгэлийг бөхөх үе. За энэ нь одоо но би нөм тэхүү би мийцэн гэх мэт юм одоо тийм өнгөрөх бардах сэтгэлэг одоо яаж дарах вэ гэсэн утгатай. За, уучлаарай. Насан төгөл төр субодий. Бурхны хүчээр ялгуулсан бурханд хандан өгүүлрүүн. Ялгуулсан бурхан аа сая субооди. э бод сэтгэлтэн их сэтгэлтэн нарийн чандын билэг цуралч бод сэтгэлтэн их сэтгэлтэн нар цаашид чандын билгээр хэрхэн зомдохыг зааж өгнө үгэ ялгуулсан бурхам энэ бод сэтгэлтэн их сэтгэлтэн хэмээнг өгүүлэх үед бод сэтгэлтэн гэдэг үг ямар номыг илэрхийлэх вэ яа гэдгийг үл би бод сэтгэлтэн хэмээх номыг өнхээр олж утсэнгүй Чандын билэг хэмээх ном ихч үнэхэр олж утсанггүй. Ялгуулсан бурхан минь ээ. Би бод сэтгэлтэн хийгээд бод сэтгэлтэн хэмээх номыг олсонггүй. Уутсанггүй, унхаж ойлгосонггүй. Чандын билэг хэмээх ном ихч олсонггүй, утсанггүй, унхаж ойлгосонггүй. Тэгвэл би ямар бод сэтгэлтэн ямар чандын билэгт номлон сурах болж байна вэ? Харин шургаал номоо би ингэж номлох үед бод сэтгэлтэн их сэтгэлтнэр зургшээж нэцэхгүй мэгдэж сандархгүй итгэл алдахгүй гордлог тасрахгүй нүур буруулахгүй урам хугархгүй айж эмээхгүй цочиж сүрдэхгүй аимшиг төрөхгүй байв бас тэр бод сэтгэлтэн их сэтгэлтний чамдын билэгт шургаж болмоо цохом үүнийг л тэр бод сэтгэлтэн их сэтгэлтний чандын билэг хэмээн таних мэдхий өстой маа цохом үүнийг л чандын билэгт сургах гэж үзэх болээ яг ингэж батцохсож байвэл энэ нь түүний сургаал номлол болноо ялгуулсан бурхам нэ бас бод сэтгэлтэн их сэтгэлтнэр чандын билгээр замнаж чандын билгийг бясалгаж байх та бойд сэтгэлд орсон гэдгээрэ ирэмшэхгүйгээр сэтгэл санаагаа боловсруулж суралцах ёстой юмаа. Учир нь тэр сэтгэл хэмээх чинь сэтгэл биш бөгөөд сэтгэлийн мөн чанар нь гэгэн тодорхой болээ. Насан төгөл төр шари буутраа. Насан төгөл төр субад и таандан өгүүлрөө. Насан төгөл төр субад ээ. Сэтгэл биш хэмээх төр сэтгэлд бууяа гэж бий юу. Насан төгөл төр субад и өгүүлрөө. Насан төгөл төр шари буутраа. Шитгэл биш хэмээх төр хүү сэтгэл байхгүй нөхцөлд бууяа хийгээд pehgui gej baikhuu bas uuniig ukhj oilgoj bolokhuu nasantögöldör shairy putraa sätgel bish khimekh ter sätgeld bui gej biyuu gesen chin ailkher jokh ostai asult be nasantögöldör shairy putraa ögüürüü nasantögöldör subodi sätgel bish khimekh chin tegvel yuu imbe subodi ögüürüü Насан төгөл төр шаарий буудра сэтгэл биш химээч нь өөрчлөлтгүй асахчлөлгүй болноо Насан төгөл төр шаарий буудра насан төгөл төр субуудыг сайн байна химээ магтаад ялгуулсан бурхан чамайг нээсванусгүй урших юм л зэгэж тунсг тунхагласан шиг хэрэглэл ёсоор чи дэлгэрэнгүй сайн тайлбарллаа. Ийм учраас бод сэтгэлтэн бүрэн төгс гэгээрлийн замаас хазайдгвэ гэж үзэх ёстой. Шарвагийн төвшинд суралцхыг хүсгчд энхүү чандын биллигийг сонсож хөлийн авч сэтгэлдэн тээж амандаа уншиж судалж буустад түгэж мөн энэ чандын билэгт суралцаж ёог болгон бясалгах ёстой маа. Паритегт <пэрэнэээ> модны төвшинд суралцгыг хүсгчд мөнхүү энхүү чандын билгийг сонсож хүлээвч итгэлтэйж амандаа уншиж судалж густуд түгэж мөн энэ чандын билэгт суралцж ёг болгом бясалгах юм Бод сэтгэлтний төвшинд суралцсагчд мөн л энэ хүү чандын билгийг сонсож хүлэээн авч сэтгэлдээ нэж аммандаа уншиж судалж бусдад түгэж бод сэтгэлтэн болгож өгдөг хамаг номыг олж авах зорилгоор мөн энэ чандын билгийг уран арга хэрглэн ёогийн ёсор бясалгах ёстой билээ бойд шитгэлтм болгодог хамаг ном энхүү чандын билэгт дэлгэрэнгүй өгүүлэгдсэн болноо бурхан төгс гэгээрэл суралцхыг хүсэж чид мөн энэ чандын билгийг сонсож хүлээвч сэтгэлдээ тээж аманда уншиж судалж Устад түгэж бурхан болгодог хамаг номыг олж авах зорилгоор мөн энэ чандын бичгийг уран арга хэргэлэн ёогийн ёсоор бясалгах ёстой. Учир нь бод зэтгэлтэн их зэтгэлтэн нари суралцах ёстой. Бясалгах ёстой. Бурхан болгодог хамаг энэ хүү чандын билдэгт дэлгэрэнгүй өгүүлэгдсэн болноо. Ялгуулсан бурханд насан төгөлд төр субод ий хэмээ өчлөө Ялгуулсан бурхам минь ээ би бодс итгэлтэн хэмээх үгэнд тохирсон юу ч олж үздсэнгүй чандын билэг хэмээх үгэнд тохирох юм их ч олж үздсэнгүй Ялгуулсан бурхам минь ээ Бод сэтгэлтэн хэмээх үгэнд тохирсон юуч олоогүй чандын бэлэг хэмээх үгэнд тохирох юмч олоогүй болохоор би ямар бод сэтгэлтэнд ямар чандын бэлгийг номлох олж baina ялгуулсан бурхам минь би юм гэдгийг ч олж чадаагүй болохоор зөвхөн нэр төдийгөр бод сэтгэлтэн гэдэг номыг бий болгож үгүй хийж байв л үнэхээр харамсалтай байнаа Ялгуулсан бурхан минь ээ. Тэгвэл тэр нэр гээч чин оршихгүй биш. Эс оршихгүй биш. Мөн оршихгүй биш. Эс оршихгүйгүй биш юм. Уучраа. Тэр нэр гээч юм огт байхгүй болоо. Ийм учраас л оршихгүй биш, эс оршихгүй биш, бас оршихгүйгүй биш, эс оршихгүйгүй биш болж байгаамаа. Ялгуулсан бурхан минь ээ. Эн ху гүн нарийн чандын билгийг номлон сургаж заах үед бод сэтгэлтэн их сэтгэлтэн нар зүрх шээжнесэхгүй мигдэж сандархгүй итгэлалтлах алдахгүй гордлох тасрахгүй нүур бурулахгүй урам хугарахгүй айж эмэхгүй цочд сүрдэхгүй аимшиг төрөхгүй байвааш уйлмж сэтгэлээр бишрэгч тэр бод сэтгэлтэн икс сэтгэлтний чандын биелгээс эс хахацгч хэмээ нөвшөөлч бод сэтгэлтний үе шатанд эргэлт буцалтгүй орж хаанч эс оршихон ёсоор батц огсохч хэмээ үзэх ёстой ялгуулсан бурхам нэ чандын биелгэр замж чандын биелгийг биэлсэлгэх бод сэтгэлтний икс сэтгэлтнэр сөйтегелдин Хэлбэрд үл орших яста. Түүнчлэн сэрл метрлд, хөртл метрмжинд, хүсэл зоригт, танин мэдэлд үл орших яста. Учир нь хэлбэрд үл оршоос хэлбэрд үлсний үүсмэл нөлөөнд орсноос чандын билэгт суралцах чадахгүй. Түүнчлэн сэрл метрл, хөртл метрмж, хүсэл зориг, танин мэдэлд оршоос мөн теднээс үүссэн нөлөөнд орсноор чандин билэгт суралцж чадахгүй болно. Учир нь тэдний нүс үсэмл нөлөөнд орвол чандин билэгт хүрч чадахгүй, ёг болгон бясалгаж чадахгүй. Чандин билгийг бүрэн төгсгөж чадахгүй болно. Чандин билгийг бүрэн төгсгөхөд чадахгүй бол байрах байцгүй зүйлийг барих гэж оролдосноор хамаг мэдлэгт хүрч чадахгүй болно. Учир нь чандын билэгт хэлбэр дүрсийг барих больц байхгүй. Түүнчлэн чандын билэгт сэрлэмэдрэл, хүртэл мэдрэмж, хүсэл зориг танин мэдлийг барих больцгүй. Гэхдээ хэлбэр дүрсийг барихгүй гэдэг нь хэлбэр дүс биш болно. Түүнчлэн сэрлэмэдрэл, хүртэл мэдрэмж, хүсэл зориг танин мэдлийг барихгүй гэдэг нь серл метрл хуртол метрмж хүсэл зориг тань мэдэл биш хэр, юм а. Тэгэхээр чандын билгийг байрч авч болохгүй юм. Иймээс бод сэтгэлтэн их сэтгэлт нар чандын билэгт ингэж замнах яастай. Бод сэтгэлтэн их сэтгэлт нарын энхүү дианыг хамаг номыг огоот үл барих химэн нэрэлдэг. Энэ бол агу их хутагт ариун уузуур хийж гарахгүй бат би хийгээд шарваага барид байгаа будатагийн алиндч нийтлэг бус болноо хамаг мэдлэгийг барьж авч болохгүй учраас түүнийг шинж тэмдгээр нь таних боломжгүй болно хэрв шинж тэмдгээр нь таньдаг байсан бол бидэн явах ширээник манай шашинд ийтгэж орохгүй байсан бөгөө би этнг яваг ширээний нэг энхүү хамаг мэдлийн оюунлагт итгэн бишэрч шашин дураад хизгаарлагдмал оюунлагт хүрсэн болоо тэрээр ингэж орогтой хэлбэр дүрсэнд баригдахгүй болов түнчлэн 5 метр хүй сэрэл метрл хүр төр метрмж хүсэл зориг танин мэдэлд баригдахгүй болж энхүү оюунлагийн төвшинг хөөр баяр чингэл жаргал гэж үзейгүй лээ Тэрээр энэ уянлгийг дотоод хэлбэрд үүсгэж үтсэнгүй гадаад хэлбэрд үүсчих гэж үтсэнгүй гадаад хийгээд дотоод хэлбэрд үүсгэж үтсэнгүй мөн хэлбэрд үүснээс айн гэдгийг үтсэнгүй билээ Түүнчлэн Эн оюунзгийн дотоод ширил мэдэрэл дотоод хүртэл мэдрэмж дотоод хүсэл зориг дотоод танин мэдлэг гэж үздсэнгүй гадаадч гэж үздсэнгүй мөн дотоод хийгээд гадаад гэж үздсэнгүй тэдгээрээс ангид гэж үздсэнгүй билээ Судрын эн хөө хэсэгт бидэн явах ширээник биш юм уу <coughs> Тэрээр хамаг мэдлэгийн оюунлагт чин сүсгэр итгэж Мон номийн чанарыг баримжаа болгон дагаж энийх хүү шинж тэмдэггүй биширшнэр ямар ч номонд баригдахгүй болжээ. Бас барьж болох эсвэл тавьж болох ямар ч номийг зорихгүй болжээ. Түүнд хаслангаас нөхчөж нирванд орсон хэмээн эрэмшиг сэтгэлж төрсөнгөө. Ялгуулсан буурхан минь ээ үүнийг мөн бод сэтгэлтэн их сэтгэлтний чандын бэлэг хэмэ ойлгож уусан нь. Учир нь тэрээр хөвлөрд үрсэнд баригдалгүй. Түүнчлэн сэрлмитерл, хүртэлмитермж хүсэл зориг тань мэдлэд баригдалгүй. Түүнчлэн ирсний 10 хүч хийгээд, түүнчлэн ирсний өөртөө итгэх дөрвөн үндэш. Мөн Бурхан Буддагийн 18 онцгой номыг сайтар ойлгож бүрэн ухаартала, гаслангас нөхсөж Нирванд орохгүй болоо. Тийм учраас ялгуулсан бурхам нь өөнийг бод сэтгэлтэн их сэтгэлтний чандын биелэлг гэж ойлгох ёстой юм аа. Чаашил бол чандын биелгээр замн өөрийгөө боловсруулагч бод сэтгэлтэн их сэтгэлтнэр энэ чандын биелгэн чухам юу болох хэнийх болохыг магадлан шинжилээд зоринг хүрх аргагүй эс оршихуйн ном хэмээн цайтар бясалгах ёстой. Ин гихтэн харин тэд зүрэх, шааж нэчихгүй, мигдэж сандархгүй, итгэл алдахгүй, гордлол тасрахгүй, нүур бурулахгүй, урам хугарахгүй, айж эмэхгүй, цочод сүрдэхгүй, аим шиг төрөхгүй байвл чандын билгийг эзэмшихч бодит сэтгэлдэн хэмэгдэх болно. Насан төгөлдөр шарий буутраа насан төгөлдөр свободид хандан өгүүлрүү Насан төгөлдөр свободи хэлбэр дүрсэнд хэлбэр дүрсийн мөн чанар байхгүй Сэрэл мэдрэл хүртэн хүртэл мэдрэмж хүсэл зориг танин мэдлэлч бас өөр өөрийн мөн чанар байхгүй чандын билэгтэг чанд имэн чанар байхгүй хамаг мэдлэгт хамаг мэдлэг имэн чанар байхгүй байхад бод сэтгэлтэн их сэтгэлтний яаж чандын билгийг эзэмших хэмээн ойлгох юм болж гээнаа ингээд насан төгөл төр субуудын шаар насан төгөл шаарий пуутраа дөөгөлрөн насан төгөл шаарий пуутраа тэр өмнөхээр тийм бүлгөө Хэлбэр дүрсэнд хэлбэр дүрсний мөн чанар гэж байхгүй. Яг түнчлэн, серил медрэл, хүртэл медрэмж хүсэл зориг хийгээд танин мэдлэлтч өөрөөрийн мөн чанар гэж байхгүй. Чандын билэгт чандын билгийн мөн чанар гэж байхгүй. Хамаг мэдлэкт хамаг мэдлийн мөн чанар гэж байхгүй билээ. Чанад билэгт бас чанад вилгийн шинж чанар гэж байхгүй шинж чанартанч шинж чанары мөнж чанар гэж байхгүй болоё шинж чанартанд шинж чанар тний мөнж чанар гэж байхгүй чанартанч чанарын шинж чанар гэж байхгүй болоё гэв насан төгөлдөр шаарий буудра насан төгөлдөр субад ди дөгүүлрэн насан төгөлдөр субад ди тэгвэл үүнд суралцдагч бод сэтгэлтэн эх сэтгэлтэн хамаг мэдлэгт хүрэх чадах юм уу гэхдээ насан төгөлдр суббодын өгүүлрөө насан төгөлдр шаарий будра тэгэх болно үүнд суралцдаг бод сэтгэлтэн их сэтгэлтэн хамаг мэдлэгт хурц чадна учраас хамаг ном эс төрсөн хийгээд бүршгүй юм ингэж замнахдаа бод сэтгэлтэн их сэтгэлтэн хамаг мэдлэг дөхөж очих болноо Хэрээр, тулт, сэдгэл, сэч, лугаа, сэдгэлтэн, сэдгэлтэн, хамаг мэдлэгт дөхөж очихын хэрэг амьд амьтныг сайтар боловсруулахын тулд би сэтгэл шинж чанар нь төвс өрвсөж бурханлууга уучрах болоо чандын бэлгээр замнагч бод сэтгэлтэн ийх сэтгэлтэн ийм хөө хамаг мэдлэгт дөхөж очдог билээ гэв. Бод сэтгэлтэн ийх сэтгэлтний тухайн <coughs> насан төгөл төр субуудыг цааш нь үргэлжлүүлж Хэлбэр дүрсийг дагавал шинж тэмдгийг дагсан бол Хэлбэр дүрсийн шинж тэмдгийг дагавас шинж тэмдгийг дагсан бол Хэлбэр дүрсийн шинж тэмдэг мөн хэмээвэл шинж тэмдгийг дагсан бол Хэлбэр дүрс төрж үүсдэг гэвэл шинж тэмдгийг бас дагсан болно хэлбэр дүрс түрдиж зоохтгоо гэх юм бол шинж тэмдгийг бас дагсан болно хэлбэр дүрс эвдэрч алга болдгоо гэх юм бол, бол. шинж тэмдгийг бас алдан дагсан болно хэлбэр дүрс хоосон хэмээвс шинж тэмдгийг дагсан болно би даглаа гэх юм бол шинж тэмдгийг дагсан л болно би бол бодит сэтгэлтэн мөн хэмжээвэрс шинж тэмдгийг бас дагсан болно би бод зэтгэлтэн мөн хэмээхин би бол бод зэтгэлтэн гэсэн санаатай зуурлаж байгаа учраас дагсан болно түнчлэн хөө сэрл метрл хүртэл метрмж хүсэл зориг тань мэдлийг дагавас мөн л шинж тэмдгийг дагсан болно сэрл метрл хүртэл метрмж хүсэл зориг тань мэдлийн шинж тэмдгийг нэгваас шинж тэмдгийг бас дагсан болно сэрэл мэдрэл хүртэл мэдрэмж хүсэл зориг танин мэдл төрж үүсдэймээ гэмээвэш шинж тэмдгийг дагсан болно мөн төрдөг зогсдөг юма хэмээвэш бас л шинж тэмдгийг дагсан болно эвдэрч алга болдог гэвэл шинж тэмдгийг дагсан л болно хоосон юма хэмээвэш бас л шинж тэмдгийг дагсан болно Би дагаваа дагаж байнэ хэмэвэл шинж тэмдгийг дагасан болно би бол бод сэтгэлтэй мөн юм а хэмэвэл зориг дагасан болно мөн хэн ийхүү дагна тэр чанд билгийг дагаж чанд билгийг бясалгалгахч мөн юм байна хэмэн сэтгвэл бас шинж тэмдгийг дагасан болно ийм бод сэтгэлтнийг уран аргад Эс нэвтэрсэн химээ мэдтвэ химээ Насан Нас төгөл дэр субод ээ Тэгвэл буйд сэтгэлтэн ихсэтгэлтэн яаж яб бол чанад виллигийг дагсан болох вэ гэхэд насан төгөл төр сувгоди өгөнсро насан төгөл төр шаарий буудраа боод сэтгэлтэн иих сэтгэлтэн хэлбэр дүрсийг үлдээгэн Хэлбэр дүрсний шинж тэмдэг эгүүлдэгэн Хэлбэр дүрс шинж тэмдэг мөн хэмээнгүлдэгэн Хэлбэр дүрс төрж үүсдэг хэмээнгүлдэгэн Хэлбэр дүрс төрдөж зогсдог хэмээнгүлдэгэн Хэлбэр дүрс нь устан алга болдог хэмээнгүлдэгэн Хэлбэр дүрс нь хоосон хэмээнгүлдэгэн Би дагваа хэмээнгүлдэгэн Би бол бод сэтгэлтэн хэмээ үлдэгэн. Би бол бод сэтгэлтэн хэмээ зөриг үлдэж, түнчлэн, сэрэл метрл, хүсэл метрэмж, хүсэл зөриг танин мэдэлийг үлдэган. Тэдний шинж тэмдгийг үлдэган. Тэд бол шинж тэмдэг мөн хэмээ үлдэган. Тэд төрж үүсдэг хэмээ үлдэган. Түр зогсцго Хэмээнгүл даган тэд усттан алга болдог хэмээнгүл даган тэд хоосон хэмээнгүл даган би дагав э хэмээнгүл даган би бол бод сэтгэлтэн хэмээнгүл даган би бол бод сэтгэлтэн хэмээнгүл зориг үлд дагах ёстой мөн хэн ингэж дагна тэр чанад билгийг дагахч чанад билгийг бясалгагч мөн хэмээнгү бү сэтгэдэг вэ <coughs> бойт сэтгэлтэн их сэтгэлтэн нар яг ингэж л явбал чанад билгийг дагсан болноо түүнийг дагсанч дагачлаа хэмээ үл шинжилж дагсангүй хэмээ үл шинжилж дагвалч дагаад эс дагвалч эс дагаад хэмээ үл шинжилж дагсанч биш эс дагсанч биш хэмээ үл шинжилж дагасгүй хэмээ үл шинжилж бу дагасгүй хэмээ нүл шинжилж дагхуйн чмэн эс дагхуйн чмэн хэмээ нүл шинжилж дагхуйнч биш эс дагхуйнч биш хэмээ нүл шинжлэх ёстой хамаг ном хөршгүй хийгээд байлцгүй тул ямар ч номонд дөхөж ойртоогоо билээ энэ бол бодь сэтгэлтэн их сэтгэлтний хамаг ном байрагджгүй хэмээх нэрт даян хийгээд шаравага баридэга бүддигийн алинд нь ч нийтлэг бус асар өргөн гүн гүнзгий үзүүр хязгааргүй бүх бат деян энэ болно энэ хүү деянд суугч бод сэтгэлтэн их сэтгэлтэн үнөхөр туулсан дээдийн дээд төгс гэгэрлийг төргөн хугацаанд илт төгсгөн бурхан болж чадах ажгуу наасан төгөл төр субоди бурхны хүчээр ялгуулсан бурханд ингэж өчвөө ялгуулсан бурхам инэ энхүү дэянд суудаг бойд шитгэлтэн их шитгэлтэн үнхээр туулсан дээдийн дээд төгс гээрэлт хүрэхийг эрт чагийн түнчлэн ирсэн дайсныг дарсн туулсан бурхад зөгнөж өгүүлсэн билээ Энхүү деян цуухтан тэрэр энхүү деяныг нэгтлэн үзсэнгүй сэтгэлдээ шинжилсэнгүй би деяанд суун би деяанд сууж байна би деяанд суучихлаа хэмээсэн бодол орж ирсдик үү түнд энэ бүхний хамаг тулб байдал огтхонч байхгүй билээ тийм хэмэээн учраас насан төгөл төр шаарий буутра насан төгөл төр субуудид хандан өгүүлрүү Наасан төгөл төр субоди Тэрхүү Дэйаан үнэхээр байд�м бол түншлэн ирсэн дайныг дарсэн үнэхээр туулсан бурхтын зөгнөж өгүүлсэн үнэхээр туулсан дээдийн дээд төвс гэгээрэлд хүргих тэрхүү Дэйааныг бод сэтгэлтэн их сэтгэлтэн үзүүлэн харуулж чадах юм болов уу Гэхдээ субодрын өгүүлрүү Насан төгөл төр шаарий пуутраа чадахгүй чадахгүй бол. Учир нь тэр яз гурдны хөвгөн тэр хүү даяаныг мэдэх ч үгүй ухах ч үгүй юм аа. Насан төгөл төр шаарий пуутраа өгүүлв. Насан төгөл төр субооди та мэдэх ч үгүй ухах ч үгүй гэв үү дээ. Гэхдээ насан төгөл төр субооди өгүүлрөн. Насан төгөл төр шаарий пуутраа мэдчихгүй ухахгүй гэж би хэллээ. Яагаад гэвэл тим даяагч байхгүй учраас мэдчихгүй ухахгүй болж байгаамаа. Тэр даяаныг мэдхийн аргагүй, ухах аргагүй болоо. Ялгуулсан бурхан наасан төгөл төр собоо би тандан сайн байна хэмээн магтаад чи түнчлэн өрсөлдхний өрс... хүчээр эрдэм чадланг үзүүлж түнчлэн өрсөлдхний аддист дээр үнэхээр сайн тайлбарллаа тэр үнэхээр тийм юм бод сэтгэлтэн их сэтгэлтнэр үүнд яг л ингэж суралцах ёстой учраас бод сэтгэлтэн их сэтгэлтэн ингэж суралцвал чандийн билэгт суралцсан болноо ялгуулсан бурханд насан төгөлдөр шаарий пуутра ийн өчвөө Ялгуулсан бурхан минь ээ. Бойд сэтгэлтэн их сэтгэлтэн яг ингэж суралцвал чанд имбэлэгт суралцах уу? Гэхдээ нь ялгуулсан бурхан зариг болроо. Шайри буудраа. Бойд сэтгэлтэн их сэтгэлтэн яг ингэж суралцвал чанд чан димбэлэгт суралцнаа. Тэгтэн ясан төгөл төр шайри буудраа өчрөн. Ялгуулсан бурхан минь ээ. Бойд сэтгэлтэн их сэтгэлтэн яг ингэж суралцх бол Ямар номд сурччих юм бэ? Гэхдээ ялгуулсан бурхан зариг болроо. Шаарий пуутраа бойд сэтгэлтэн их сэтгэлтэн яг ингэж сурчсах нь ямар ч номд сурчсахгүй гэсэн үг юм а. Учир нь тэдгэр ном эгэлжирийн харамгүй будангүй ардын төсөөлдөг шигээр тэгж оршдгүй юм а. Насан түгэлтэр шаарий пуутраа өчрөм. Ялгуулсан бурхан минь тэгвэл тэд яаж уршиж идэм бэ? Гэхдээ нь ялгуулсан бурхан зариг болроо. Шаарий пуутраа оршин байхгүйгээрэ оршин байгаа юм. Тэд оршин байхгүй учраас мунхагийн харанхуй хэмээгддэг. Тэдгээр харанхуй будангүй эгэл жирийн хүмүүст автсан. Аа тийм ном гэж огт байхгүй бэ те л тэр харанхуу будангуй хүмүүс зохиоцсон байдий. Тэд ингэж зохион хоёр хязгаар туйлширсанаар тэдгэр номыг ухаж мэдэх аргагүй болно. Тийм учраас л тэд өгт байхгүй хамаг номыг зохиодог. Зохиоснороо хоёр хязгаар туйлширдаг. Туйлширсанаараа зорилгондөө хүлэгдэж өнгөрсөн номыг зохиож ирээдүйн номыг зохиож өдөөгөө одоо цагийнхаа номыгч мөн зохиод юм байнаа ингэж зохиошлосьны хараа тэд нэр хийгээд хэлтэр дүрсед дасан автдаг болоо тэд огт байхгүй хатал хамаг номыг зохиогоод ингэж байхгүй юмыг зохиоснороо жинхэне зам мөрийг үл мэдэн уулуухаж жинхэне зам мөрийг ийхүү үл мэдэж мүлг ухснаар гурав ертөндөөс цааш халихгүй бодит байдлын хязгаарыг ухамсарлан сэрхгүй болд юмаа ийм л уужраас тэдний харанхуй мөнгөгийн тоонд орулдаг аж тэдэнд бол үнэн номонд итгэл бишрэл байхгүй болоё шари буутраа харин бодит итгэлтэн их сэтгэлтэн бол ямар ч номонд баяр гдэн хүлэгддггүй лээ гэхдээ насан төгөлдөр шаарий пуутра ялгуулсан бурхам инэ бод сэтгэлтэн их сэтгэлтэн яг ингэж суралцвал хамаг мэдлэг суралцах чадах уу гэхэд ялгуулсан бурхан зариг болроо шаарий пуутра бод сэтгэлтэн их сэтгэлтэн ингэж суралцвас хамаг мэдлэг суралцахгүй гэхдээ шаарий пуутра Бод зэтгэлтийн их сэтгэлтэн ингэж суралцвас хамаг номонд суралцна. Бас бод зэтгэлтийн их сэтгэлтэн ингэж суралцвас хамаг мэдлэг суралцаж хамаг мэдлэгд ойртож хамаг мэдлэгий бартатгаж өөр юм болгох болноо. Ингиж айлтахтны ялгуулсан бурханд хандан насан төгөл төр свободи учруун. Ялгуулсан бурхам инэ. Хи хоосон хүн хамаг мэдлэгч суралцху хамаг мэдлэгт ойртоху хамаг мэдлэгийг баттаху хэмээн хэн нэгэн хүн асуул би түнд юу гэж тайлбарлаж өгөхвэ гэхдээ ялгуулсан бурхан хариу өгүүлрөө субод ээ тэгвэл би чамаас буцаагаад асууй чи чадах чинээгээрээ хариулна мизэ хэмээхү субод ээ Ялгуусан бурхан зарилг болром субоди дэ... үунийг юу гэж бодож байна хи хоосон гэж нэг юм хэлбэр дүрс гэж нэг өөр юм байх у түнчлэн хи хоосон гэж нэг юм сэрэл мэдрэл хүртэл мэдрэмж хүсэл зориг танин мэдэл гэж бас нэг өөр юм байх у эднэр өөр өөр байх у субоди үчрүү Ялгуулсан бурхам минэ тийм биш болоо. Хи хоосон гэж нэг өөр юм, хэлбэр дүрс гэж нэг өөр юм биш ээ. Хэлбэр дөвс нь өөрөө хий хоосон, хий хоосон нь хэлбэр дүрс болоо. Ялгуулсан бурхам минэ түүмчлэн хий хоосон гэж нэг өөр юм, сэрэл мэдрэмж гэж нэг өөр юм, хүртэл мэдрэмж гэж бас нэг өөр юм, хүсэл зориг гэж нэг өөр юм биш үлээ сэрл метрл хүртл метрмж хүсэл зэрэг хэн хий хоолсон а тэр хий хоолсон нь сэрл метрл хүртл метрмж хүсэл зэрэг балай хий хоолсон гэж нэг юм танин мэдэл гэж нэг өөр юм бишээ танин мэдлийн хий хоолсон хий хоолсон нь тэр танин мэдэл балай гэхдээ нь ялгуулсан бурхан зариг бол друу субоди тэгвэл үунийг ийв гэж бодож байна Амхуйн тавн цагт бойд сэтгэлтэн хэмээх тэр ухад ухагдхуун тэр нэрийтгэл тэр ойлголт тэр илэрхийлэл байх уу хэмээсэнд ялгуулсан бурханд хаан насан төгөл төр субоди учруун ялгуулсан бурхам минэ тэр байна сайтэр олсон минэ байна байна чаандын биелэг суралцагч тэр бод зэтгэлтэн ийх зэтгэлтэн үнэхээр туулсан дээдийн дээд төгсгэйгэрэлд хий хоосон хүмит суралцах ёстой. Өчрөн авхуйн таван цогцыг хий хоосон хүнтэй адил хэмээн санах хэрэгтэй. Яагад гэвэл ялгуулсан бурхан хэлбэр дүрсийг хий хоосон мэт хэмээн номсон билээ. Хэлбэр дурс тим учир метр хүн 6 эрхтэн 5 цогцч мөн айдал яг үн шиг серэл метрл мэдэр, хүртэл метрмж хүсэл зориг хий хоосон мэд танин мэдл хий хоосон мэд хэмэн ялгуулсан бурхан номолсон болоо Ялгуулсан бурхам инэ ямарч танин мэдлэн метр хүн 6 эрхтэн хийгээд 5 цогц болоо Их хөлгөнд шинээр орсон бод сэтгэлтэн их сэтгэлтэн ээний сургаалыг сонсоод цаочин сандарч айж эмээ амьжиг турху гэхтэн ялгуулсан бурхан зариг болроо субодэ их хөлгөнд шинээр орсон бод сэтгэлтэн их сэтгэлтэн муу хүний нөлөөнд орвол цаочин сандарч айж эмээ амьжиг турх болноо Харин ийх өвлгөнд шинээр орсон бод сэтгэлтэн ийх сэтгэлтэн сайн өхрийн гарт орвол чөчин сүрдэж айж эмээж аим шиг төрөхгүй маа. Гэхдэн насан төгөл төр сумодын өчрөө ялгуулсан бурхам энэ. Тэгвэл бод сэтгэлтэн ийх сэтгэлтний сайн өхөр гэдг нь хэм юм бэ? Гэхдэ энэ ялгуулсан бурхан зариглог болром. чандийн биелгийг номлож сургасан чулмын үйлсийг хэлж өгсөн чулмын гэм хорлыг хэрхэн танихыг заасан чулмын гэм хор нь n үйлс нь n юма гэдгийг ялгаж салгаж өгсөн чулмын үйлсийг таних мэдээд төвчин салах хэрэгтэй хэмэ эн ятгсан хэм боловч их хуйгаар хуйгласан их хөлгөнд жинкэн орсон Их хөлгөнд жинхэнэ оршин бод сэтгэлтэн их сэтгэлтний сайн өхөр хэмэн мэдгтэн хэмээвэ. Урв бод сэтгэлтэн хэмээсний утга. Тин хэмэн зарилэг болсонд ялгуулсан бурханд ясан төгөл төр субод ин хэмэн өчвэ. Ялгуулсан бурхан та их хуйгаар хуйгласан их хөлгөнд жинхэнэ оршин Орэссом, их бүлгэнд жинхэнэ оршин бод сэтгэлтэн их сэтгэлтний сайн нөхөр хэмээ мэдгтүн хэмээ зэрлэг лв Тэгвэл таны зэрлэг болсон бод сэтгэлтэн их сэтгэлтнийг бод сэтгэлтэн хэмээ нэрлэлний учир нь юу юм бэ гэхэд ялгуулсан бурхан зэрлэг болроо Цубодэ бод сэтгэлтэн хэмээ нэрлэлний утга учир гэж огт байхгүй болоо Яагад гэвэл бойд сэтгэлтэн их сэтгэлтэн нь ямар ч номонд баригдалгүй суралцдаг. Бойд сэтгэлтэн их сэтгэлтэн нь хамаг номыг ухаж ойлгох утгаараа ямар ч юмд баригдалгүй байвал сая бүрэн гүйгэрч буурхан болох юм гээд. Бойд гүйгэрлийн төлөө зорьсон учраас бойд сэтгэлтэн их сэтгэлтэн хэмээ нэрлэгддэг болоо. Дөрөв их сэтгэлтэн хэмээсний утга субоди учруул ялгуулсан бурхан бойд сэтгэлтнийг бас их сэтгэлтэн хэмээ зэрлэг болсон хийгээд ямар шалтгаанаар бойд сэтгэлтнийг и... их сэтгэлтэн гэж нэрлэх болсон юм бэ гэхдээ нь ялгуулсан бурхан зэрлэг болруу бойд сэтгэлтэн ээ асар олон амтныг амдны дэдэд хүрчих сэтгэл агуулсан учраас их сэтгэлтэн хэмэ нэрлэгддэг хэмэ тэгтэл насан төгөл төр шаарий будра өчрөн ялгуулсан бурхан минэ бойд сэтгэлтний ямар утгаар нь их сэтгэлтэн гэх болсныг би ч бас мэдж байна гэв. Ялгуулсан бурхан зарилэг болруу шаарий будра хэрвээ чи мэдж байгаа бол одоохон түүнийг тайлбарлахтун гэв насан төгөлдөр шаарий будра өчрм би хэмээ хүзл амтэн хэмээ хүзл аим хэмээ хүзл хэмээ хүзл бойдгаал хэмээ хүзл болох хэмээ хүзл болохгүй хэмээ хүзл ууштах хэмээ хүзл мөнх хэмээ хүзл өөрмөц чанар хэмээх үзэл тэр гуйтэ алдаатай үзлээр татгалцах номонд сургасгүй хэмээдэг тул энэ шалтгаанаар бод сэтгэлтний их сэтгэлтэн гэдэг билээ гихтэн тэгвэл насан төгөл төр субуудын өчрөн ялг болсон бурхам инэ бод сэтгэлтний ямар утгаар нь их сэтгэлтэн гэх болсныг би ч бас мэддэг юм Ялгуулсан бурхан зарилга болруу субоди хэрвээ тийм бол одоо түүнийг тайлбарлах тунгүй субоди учруул ялгуулсан бурхан минь ээ бодсоо итгэлтэн гээгэрх тухай бодол хамаг мэдлэг гэх бодол орсгол татрах тухай бодол тэнцэхгүй гэх бодол тэнцэхгүйтэй тэнцэх тухай бодол зэрэг хамаг шарваг баретига бүтдэт нийтлэг бус бодол санаанд баригддаггүй тэгж үлдвэл их сэтгэлт хэмэгтнэ. Учир нь хамаг мэдлэг гэх бодол нь өөрөө урсгал татарсан юмд ч автаагүй болно. Хамаг мэдлэг гэх бодол Орсгол, татарсын юунд ч автаагүй болохоор бойд сэтгэлтэн ямар ч бодол санаанд баригдаагүй автаагүй болно. Ийм шалтгаанаар бойд сэтгэлтэн их сэтгэлтэн хэмээ нэрлдэг үлээ. Насан турш төгөл төр чайпуудраа өгүүлрүү. Насан турш төгөл төр собоодээ. Тэгвэл ямар шалтгаанаар ойч сэтгэлтэн тийм бодол санаанд хүртэл баригдаагүй автаагүй байдагвэ гэхтэн субоди өгүүлрөө Насан төгөл төр шари буудраа тийм бодол санаа гэж огт байхгүй бол тул түүнд баригдаагүй автаагүй болно Шэри буутраа өгүүлрөө Насан төгөл төр субоди тийм бодол санаа байхгүй хэмэх бодол санаанд бууя гэж байх уу гэхэд субоди өгүүлрөн наасан төгөл төр шаарий пуутра бодол санаа гэж огт байхгүй байхад байгаа эсвэл байхгүй гэж байх уу үүнийг ухаж ойлгож болох уу тийм шаарий пуутра өгүүлрүү наасан төгөл төр суудаа тийм биш болоо суудаа өгүүлрүү наасан төгөл төр шаарий пуутра хэрвээ бодол санаа байхгүй байхад байгаа эсвэл байхгүй гэж байхгүй түүнийг ухаж ойлгож болохгүй юм бол насан төгөлдөр шари буутраа будал санаа байхгүй хэмээх будал санаанд бууя гэж байхуу гэж асууд гин ч үчир юу вэ шари буутраа өгүүл рүү насан төгөлдөр субоод ээ ялгуулсан бурхан чамайг нэс ва насгүй оршихгүй манлай гэж тунхагласан шигээр үүнийг чи сайн тайлбарллаа шүү гэв дэлгтэл ялгуулсан бурханд майдрын хөвгөө насан төгөлдр буурнаа иин хэмэн өчвэ ялгуулсан бурхан минь ээ их сэтгэлтэн хэмэгдэх хэнийч болов тэр хүү их сэтгэлтний их уягаар хуйгэлсэн их хөлгөнд жинхэн орсон их хөлгөнд жинхэн оршинс учраас их сэтгэлтэн хэмээ нэрлэгдэмүй насан төгөлдр субад ди өчрөн ялгуулсан бурхан минь ээ Их хуйгаар хуйгэрсэн хэмээгдэхийн тулд бод сэтгэлтэн их сэтгэлтэн хэдий чинээ их байх хэрэгтэй вэ гэхэд ялгуулсан бурхан хариу зарилга болрон Сободи энд бод сэтгэлтэн их сэтгэлтэн дотороо би тоо томшгүй олон амтны гээрэлд хүргэх хэдий ч гэгэрэлд хөтлж хүргэх гэгэрэлд хөтлүүлээд очих ганцач амтэн байхгүй хэмээн сэтгэх хэрэгтэй. Бойд сэтгэлтэн асар олон амтны гэгэрэлд хүргэж чадахч гэгэрэлд хүргсэн хийгээд гэгэрэлд хүрсэн ганцач амтэн байхгүй болоо. Учир нь номын мөн чанар нь хий хоосон гэдгийг сайтар ойлговоос хамаг нөми мөн чанар ийм л байх юм а зүүрлэн хэлхийм бол мэргийн илбичэн эсвэл тэр мэргийн илбичний шав дөрвөн замын уул зур даар маш алан ардыг илбээр би болгом цуглуулад дараа нь дахиад алга болгочвол хэн нэгэн бээр хүн алсан хүм далагдсан ууштгагдсан эсвэл алга болсон гэж үзэж болох уу гэхдээ субоди учруул. Ялгуулсан бурхам нэ. Тэгийг үзэж болохгүй билээ. Гэхдээ ялгуулсан бурхам зарилэг болруу. Субоди яг л үүнтэй адилаар бод сэтгэлтэн ийх сэтгэлтэн тоо томшгүй олон амтны гэгээрэлд хүргэх боловч гэгээрэлд хүргсэн хийгээд гэгээрэлд хүрсэн амтэн нэг ч байхгүй ма бод сэтгэлтэн их эй, сэтгэлтэн ээнхүү сургаалыг сонсоод ааж эмэхгүй цочод сүртхгүй аим шиг төрөхгүй байвш түүний их хуйгаар хуйгэлсэн хэмээн ойлгох хэрэгтэй Насан төгөл төр свободи учруун ялгуулсан бурхам нэ ялгуулсан бурхны сургаалын утга нь миний ойлгосноор Тэр бод сэтгэлтэн их сэтгэлтэн их хуягаар хугиглаагүй хэмн ойлгох хэрэгтэй гэсэн мэт санагдаж байна гэхэд ялгуулсан бурхан зариг болруу тэр яг тийм болоод бод сэтгэлтэн их сэтгэлтэн их хуягаар хугиглаагүй хэмн ойлгох хэрэгтэй учраас хамаг мэдлэг бол бүтэж би болоогүй эс бүтээгдсэн ч биш бас хувирч өөрчлөгдөв болноо хамаг амтны тусын тулд их хуйгаар хуйгэрсэн тэдгээр нь бүтээгдээгүй эсвэл бүтээгдээгүй хувирч өөрчлөгдөв болноо нашин төгөлдр субоди өчрөн ялгуулсан бурхам нэ тэр өнөхөр тийм болоо өчрөн хэлбэр дүрсэн хүлэгдэж баригдаагүй хүлээснээс алдраагүй түнчлэн, сэрэлметрл, хүртэлметрмж, хүсэл зориг, танин мэдл хүлэгдэж баригдаагүй хүлээснээс алдраагүй болноо ялгуулсан бурхан минь ээ хэлбэр дүрсний түнчлэг чанар хүлэгдэж баригдаагүй хүлээснээс алдраагүй түнчлэн, сэрэлметрл, хүртэлметрмж, хүсэл зориг, танин мэдлийн түнчлэг чанар хүлэгдэж баригдаагүй хүлээснээс алдраагүй болоо Тэгтэл майдрын хөвгөн насан төгөл төр фурна насан төгөл төр субод иин хэмэн өгүүлвэ насан төгөл төр субод ээ хэлбэр дүрс хүлэгдэж баригдаагүй хүлээснээс алдраагүй түнчлэн сэрэл мэдрэл хүртэл мэдрэмж хүсэл зориг танин мэдл хүлэгдэж баригдаагүй хүлээснээс алдраагүй гээлээ Хэлбэр дүрсний түнчлэг жанар хүлэгдэж баригдаагүй хүлээснээс алдраагүй түнчлэн хүсрэл мэдрэл хүлтэл мэдрэмж хүсэл зориг танин мэдэл энэ түнчлэг жанар хүлэгдэж баригдаагүй хүлээснээс алдраагүй гэж байнаа Тэгвэл хүлэгдэж баригдаагүй хүлээснээс алдраагүй хэлбэр дүрс гэж юу юм бэ түнчлэн хүлэгдэж баригдаагүй хүлээснээс алдраагүй сэрэл мэдрэмж хүртэл мэдрэмж хүсэл зориг танин мэдэл гэж бас юу юм бэ Гэхдээ насан төгөл төр субуудэ хүлэгдэж баригдаагүй хүлээснээс алдраагүй хэлбэр дүрсний түнчлэг чанар гэж юу вэ Түнчлэн хүлэгдэж баригдаагүй хүлээснээс алдраагүй сэрэл мэдрэл хүртэл мэдрэмж хүсэл зориг танин мэдэлийн түнчлэг чанар гэж юу вэ гэхдээ насан төгөл төр субууди өгүүл рүү насан төгөл төр пурнаа хий хоосон хүний хэлбэр дүрс хүлэгдэж баригдааггүй хүлээснээс алдраагүй болоо түнчлэн хий хоосон хүний сэрэл мэдрэл хүртэл мэдрэмж хүсэл зориг танин мэдрэл хүлэгдэж баригдааггүй хүлээснээс алдраагүй болоо насан төгөл төр пурнаа хи хоосон хүний хэлбэр дүрсний түнчлэг чанар хүлэгдэж баригдаагүй хүлээснээс алдраагүй түнчлэн хи хоосон хүний сэрэл мэдрэл хүртэл мэдрэмж хүсэл зориг тань мэдлийн түнчлэг чанар хүлэгдэж баригдаагүй хүлээснээс алдраагүй болноо учир нь тэр огт байдаггүй тул үлэгдэж баригдаагүй хүлээснээс алдраагүй тусгаарлагдсан тул хүлэгдэж баригдааг хүлээснээс алдраагүй юм аа мөн төрж үсээгүй тул хүлэгдэж баригдааг хүлээснээс алдраагүй хийгээд тэггээр нь их хуйгаар хуйгарлан их хөлгөнд жинхэнэ орсон их хөлгөнд жинхэнэ орьсон бод сэтгэлтэн их сэтгэлтний их хуйг хийгээд их хуйг бус болоо ийн хэмэн өгөөсөнд майдры хөвгөө насан төгөл төр пурна хэлэх үггүй болво За тавдэн за их л их хөлгөн хэмээдгийн утга юувэ Нас үнд төгөлдөр субоди өчрөн ялгуулсан бурхам мэнэ Тэр мэт их хуйгаар хуйгалсан Их хөлгөнд жинхэнэ орсон. Их хөлгөнд жинхэнэ орсон. Бойд сэтгэлтэн их сэтгэлтний тэр их хөлгөн гэдээгаа юм нь юу юм бэ? Их хөлгөнд жинхэнэ орсон гэдгээ яаж мэдхий? Тэр их хөлгөн хаанаас гарч хайшаа одд юм бэ? Тэр их хөлгөнд хэн жинхэнэ орд юм бэ? Тэр их хөлгөн хаана оршдгийг? Тэр их өлгнөр дамжиж хэн ахиж девшд юм бэ? гэвч тний ялгуулсан бурхан зарилэг болроо субод ээ их хөлгөн хэмээс нэн энүүг хэмжээлшгүй гэдэгт ижил утагтай хэмжээлшгүй гэдэг нь хязгааргүй гэсэн утгатай маа их хөлгөнд жинхэнэ орсон гэдгээ яаж мэдэх вэ тэр их хөлгөн хаанаас гарч хаашоод дим бэ тэр их хөлгөнд хэн жинхэнэ ордоон бэ Тэр их үүлэн хаанор шдэ. Тэр их үүлнөр дамжиж хэн ахич дэвштим бэ хэмэн өгүүлэх чин. Чандын бэлгийн хүчээр жинхэнэ орж гурван давхар ертөнцөө салан дэвшиж ямарч буйдт зориг оршин байхгүй байх үед жинхнээс орно. Хамаг мэдлийн чанарт уршигч буйд сэтгэлтэн их сэтгэлтнар ахин дэвших болноо гэсэн хэдий ч хинч ахиж девшээгүй хинч чинкнээс ороогүй хиннч юунд ч оршихгүй болно хаанч үл орших замаар хамаг мэдлэгт оршиж тэр их хөлөгний тусламжтайгаар хинч ахин үл девшиж хинч девшээгүй хинч девшихгүй болно учир нь девшүүлдэг эсвэл хин нэг нь девштэг юм аль алинь байхгүй баригдахгүй юм а Тэвгүй л ямар ч ном гэж оршин байхгүй баригдахгүй байтал ямар ном н ямар номоор ахиж девшхиим бэ? Яг өмнөчлөнхөө субууд ээ. Өд сэтгэлтэн их сэтгэлтэн их уугаар хойгилж их хөлгөнд жинхэнэ оршдгийм аа. Ялгуулсан бурханд насан төгөл төр субууды өчрөн. Ялгуулсан бурхам энэ. Их хөлгөн хэмээгдгүй. Тэнгэр хүмүүн ашуурлууга ёртөнцийн дахинэй даван гараад Түүнийг даван гарч байж ахин дэгшсэн болно. Учир нь их хөлгөн хэмээгчэн сансар охторгүй мэд асар уудмаж гоо. Сансар охторгүй химжээлшгүй, тоолшгүй, цаглашгүй амтныг бахтах зай байдагтай айлхан их хөлгөндж тэм уудам зай би ялгуулсан бурхам нэ яг ийм байв л бод сэтгэлтэн их сат, сэтгэлтэн нари их хөлгөн тэр болоо түүний ирж байгааг нь одож байгааг нь хэн ч үзэж чадахгүй хийгээд түүний оршихгүй гэж байхгүй болоо ялгуулсан бурхам нэ тэр их хүлэгний эхэн дэнч төгсгөл дүмдэнч бүршгүй юм а Тэр их хөлгөн хэмээвээс мөн чандрын хойд хаанч ижилхэн болоо. Тийм л учраас их хөлгөн гэж нэрлэдэг юм аа. Ялгуулсан бурхан насан төгөл төр субодыг сайн хэмээн жөвшөгöd. Субод эх сайн байна тэр үнэхээр тийм юм бод сэтгэлтэн их сэтгэлтний их хөлгөн бол үнэхээр түнчсэн хөө болноо бод сэтгэлтэн их сэтгэлт танаар ингижил суралцвал хамаг мэдлэгт хүрдэг хүрсэн хүрхч болноо гэв ялгуулсан бурханд майдрий хөвгүн насан төгөл төр пурна ийн хэмэн өчөө ялгуулсан бурхан мэнэ Насан төгөл төр субоди чанад билгийн талар асуух та их хүлэгний номлон үйлдэж болно хэмэн сэтгэж байна гэв. Тэгтэл ялгуулсан бурхан насан төгөл төр субоди өчрөн ялгуулсан бурхан минь би бээр их хүлэгний тухай ярих та чанад билэгтэй зөрчлөлтөөлгүй үздэсэн биш биз билүү? Ялгуулсан бурхан зариг болроо со боди тим болөө чи бэр чамд энэ мэдлгийг их өлгөмтө сайтар зохилдуулан үзүүллээ гэв. За ингээд өнөөдрийнхөө чадам судрын уншлагыг өндөрлё.